Ван банангийн фирмээс банана чипсийн үйлдвэр тэрхүүтэн Гоги ба чинүгийн амттай аялал шанал. Фирмээс үйлдвэр үйлдвэрээс гэрмөхэд өнөөдөр хоолой бүтэн аялыг сурандуугат. Их фирм дургадаг ногоон банануудад нартайгаар бэлхэж салхихтай найзтай бэн хэнтэр ажны хайр модны арчилгаа цагсан хийж анхааралтай авчим нийт зам дээр аялж ачмар хөдөлмөр аялж ачмар хөдөлнө. Хэд хэд зүйлэвтергүй хоол хэрэгтэй. Хоо фирмээс үйлдвэрт түүхийг сур. Чүд хөдөлмөрөөр бүтдэг тэмдэглэл бүр. Хэд эцэр байлаа анхааралтай авчир. Эрд сайн хоолол гэрт ажнам. Бохир тусан дорох идэх бохирыг үлдээж цэвэр болгох энерийн хэрч дугуйгаар таслах хөл дулаанагаар ус гадагшлах. Тэр баг зэрэг хүлээ төвчээр савэ хатаасан банануудыг хэлсэн. Би хатаасан хоол илүүдан хатах гаттан. Мэдээ хадгалах хугацаа үрт бошимнэн. Лингоги хэлэв санаж байгаарэ ин ойлгож эрүүл мэндэ хатгал. Ликвид улаан тосон хрусталь болон тэт бага давс амтны нэр. Савнд хийгдээд агаарыг гарах тэт огног бич бүрэн хангалтай. Икүүдэлгүүрээс гэлт хүрэх цамтан тэтгэд хамтдаа сууж идэхэд хямд. Хий чипс болсон ч дүрэндээ санаж байна тэт үзэлгүй багарлит. Ойлож идсэн хүн бүр зэг эрүүл мэндтэй хүчирхэг болно. Ид чинь хэлэв аа ямар сайхан. Бид гогийн дэвэн өнөөдөр онцгой зүйлс уршуу. Тэр хоол зөвхөн амт биш. Чөг